MSM Group нь байгуулагснаас хойш нийт 500 гаруй мэргэсэн чадварлаг ажиллагсадтайгаар automotive industrial, шингэн хүнс зэрэг бизнесийн үндсэн гурван салбарт хувийн болон үйлдвэрлэлийн зориулалттай дэд зэргийн чанартай бүтээгдэхүүн үйлчилгээг хүргэн ажиллаж байна. Бид 1998 онд анх үйл ажиллагаагаа дэлхийн тэргүүлэгч Mercedes-Benz, Jeep зэрэг брендийн Монгол дахь аль биесний төлөөлөгч болон эхлүүлсэн ба. Үүнээс хойш альва улсын эдийн засгийн хөгжилд чухал нөлөөлөл үзүүлдэг барилга аж үйлдвэр, бүтээн байгуулалт, аж ахуй, уул уурхай, үйлдвэрлэлийн салбарын нэн хэрэгцээтэй тоног төхөөрөмж, багц хэрэгслийг нийлүүлж, эдгээрийн түрээсийн болон засварын үйлчилгээг хүргэн улс орны нийгмийн эдийн засгийн хөгжилд бодиттой хувь нэмрийг оруулж ирсэн юм. Бид зөвхөн борлуулалт нийлүүлэлтээс гадна үйлдвэрлэлээр үйл ажиллагаагаа тэлэн химийн нэмэлт бүтээгдэхүүн, тэр дундаа Германы BASF брендийн барилгын бетоны нэмэлт бүтээгдэхүүнийг аль биесээр эрхтэйгээр компани дэргэдэх үйлдвэрт жилийн 15 мянган тонны хүчин чадалтайгаар үйлдвэрлэж байна. Түүнчлэн үйлдвэрийн дэргэд бетоны болон нэмэлт бүтээгдэхүүний чанарын хяналтын лабораторитой бөгөөд ISO 9001 2015 чанарын удирдлагын тогтолцоог үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажиллаж. Мөн бид оюу толгойн гурхайн бүтээн байгуулалтын төсөлд мэргэжсэн ажиллах хүчийг нийлүүлдэг бөгөөд манай 200 гаруй инженер техникийн ажилчдын баг оюу толгой төслийн ил болон хүний уурхайн тоног төхөөрөмжийн засвар үйлчилгээг хариуцсан амжилттай хамтран ажиллаж байна. Мөн шингэн үнсний салбарын MSM Metastar охин компанийг байгуулан тансаг зэрэглэлийн олон төрлийн шингэн хүнсний брэнд бүтээгдэхүүнийг аль биесний эрхтэйгээр зах зээлд нэвтрүүлэн үйл ажиллагааны цар хүрээгээ тэлэн барилцагч түншүүддээ олон бүтээгдэхүүн үйлчилгээг хүргэн үйл ажиллагааг нь дэмжин хамтран ажиллаж байна. Бид байгаль орчин, эдийн засаг, нийгмийн тодорхой хөгжлийг дэмжих бодлогын хүрээнд байгаль орчинд ээлтэй шийдлүүдийн нэг болох цахилгаан автомашины BYD брендийг нэвтрүүлэн цахилгааны хувийн автомашины анхдагч дилер болсон билээ. Энэхүү MSM Group нь дэлхийд тэргүүлэх брэндүүд, эдгээрийн философи, соёл стандартыг эх орондоо танилцуулан харилцагч түншүүдийн үйл ажиллагааг дэмжин хамтран ажиллах төдийгүй. Мөн компани нийгмийн хариуцлагын хүрээнд нийгэм, эрүүл мэнд, байгаль орчин, урлаг соёл, хүүхдийн боловсрол зэрэг наашлах төсөл хөтөлбөрүүдийг тогтмол дэмжин ажилладаг юм. MSM Group эрхэм чанарыг төв чайлна.